хэн гүшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 26-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн казиногийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх асуудлыг хууль зүйн байнгаар 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын нутаг дэвсгэрт казиногийн үйл ажиллагаа эрхлэх эрхцүүн үндсийг тогтоох, ингэснээр казиногийн үйл ажиллагаатай холбоотой аялал жуулчлалын цогцлол үе болж төсөв төвлөрөх, татврын орлого нэмэгдэх, аялал жуулчлалын салбарыг дагсан худалдаа үйлчилгээ хөгжих, ажлын байр нэмэгдэж, эдийн засгийн хөгжил зохих хувь нэмрээ оруулна гэж үзэн хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар эргэнд аливаа төрлийн зардал үүсэхгүй бөгөөд төрийн байгууллага болон тусгай зөвшөөрөл хүсэгч хуулийн этгээдэд тодорхой зардал үүснэ гэж хууль санаачлагч үзсэн байна. Хуулийн төслийг ди парламент цэгийн цахим хуудасд байршуулан олон нийтийн сандыг авч байгаа бол байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүндээ Цогт Баатар хуулийн төсөл зааснаар Монгол Улсын нутаг дэвсгэрт Монгол хүн нэвтэрч болохгүй бүс бий болох нь Монгол Улсын үндсэн хууль заасан хүн бүр эрх тэгш байх зарчмыг зөрчиж байгаа хэсэг талаар улсын хурлын гишүүнцээ сандаг очир казино байгуулагдсанаар эрхцүүн хувьд харьяалах байгуулах тусгай зөвшөөрлийг 30 жилийн хугацаагаар олох тооцоолтын талаар болон казиногийн үйл ажиллагаатай холбоотой улсын төсөв төвлөрөх орлого зарцуулалтын талаар улсын хурлын гишүүн адчаа казиногийн үйл ажиллагаа эрхлэх этгээдэд 40% татвар ногдуулахаар заасан үндслэлийн талаар 1998 онд баталсан казиногийн тухай хуулийн дагуу тухайн үед хөрөнгө оруулсан хүмүүс эрхцүүн хувьд маргаан үүсэх хэсэг талаар улсын хурлын гишүүн Ээ Батамглан казиногийн үйл ажиллагаа эрхлэхэд зориулсан хөрөнгө оруулалтыг 300 сая Америк доллар гэж заасан шалтгаан казиногийн орлогоос төсөв төвлөрөх хөрөнгө болон дотоодын хуулийн этгээдийн бизнесийн үйл ажиллагаа эрхлэх боломж байгаа хэсэг үүнийг дагаад ажлын байр нэмэгдэх хэсэг талаар улсын хурлын гишүүн Бэ Пүрвдорж казино байгуулах нэг тусгай зөвшөөрөл олгож монополь эрх олгох нь зөв хэсэг талаар улсын хурлын гишүүнцээ мөн хөргөл казиног дагсан ажлын байр хэрхэн нэмэгдэх казиногийн үйл ажиллагаатай холбоотой бий болох орлого борлуулалтын баримжаа байгаа хэсэг цахимаар бооцоо тоглоом тоглож байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэх хөрөнгө оруулалтыг 300 сая Америк доллар гэж төсөл тусгасан нь харьцангуй ойлголт өгөөд шууд төсөл сонгон шалгаруулж шийдвэрлэх боломжтой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Казиногийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уу 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ казиногийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, казино байгуулах, ажиллуулахыг хориглох тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, үл хөдлөх эд хөрөнгийн албан тушаалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, чөлөө төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хаталгарах хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж байгааг та бүхнээс хүсье. Баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Дождримийн цолмон хууль зүйн дотоодын яамны хууль зүйн болон газрын дарга Лувсан Цэрэг